эдийн засгийг эрчимжүүлэх гэж засгийн газраас өргөсөн тогтолын үүрэнд ярьж байна. Тэгэхээр би бол нэрнээсээ эхлүүлээд банк орон дээр бас барьж байгаа илэрхийлсэн. Нэрнээсээ эхлүүлээд бас оншоо буруу тавиад байна гэж ойлгоод байна. Өнөөдөр Монгол улсын эдийн засаг бол хямралын байдалд орсон. Тийм учраас бид нар энэ хямралын байдлаас эдийн засгийг яаж гаргах вэ? Шаашаад эдийн засгийг яаж сэргээх вэ? Чаашдаа яаж энэ үнэлтийг зогсоох вэ гэдэг асуудал руу нэлээд анхаарал хандуулж хийх ёстой байхаа гэж бодож байгаа. Эхнээсээ оншоо буруу тавьж байгаа болохоор авахар хэмжээнд ч гэсэн их ойлгомжгүй арга хэмжээнүүд, нөгөө талдаа бас энэ авах гэж байгаа 23 арга хэмжээнд дотор бас нэлээ бодлогын хувь зөрчилтэй олон асуудлууд байна гэж зүгээр харж байгаа. Энэ орсон намын эрх өрөгч нарын бас бодлогод нийцэж байгаа зүйл бол би сайн мэдэхгүй байна л да. Яг ингээд энэ авж байгаа 23 арга хэмжээг авч үзэх юм бол өнөөдрийн бид нарын батлаад хэрэгжүүлж байгаа мөнгөний бодлого төсөв ийм бодлогот орсон 10-аад зүйл байгаа. Ороогүй зүйлүүд нь юу хийх гэж байна гэхээр Монголын баялаг хойлдон гэж кампан байгуулах юм байна. Нэгсний төрийн өмчийн төрлөө оролцох оролцоог нэмэгдүүлээ. Дахиад Эрдэнэс тав дугаар Эрдэнэсийн хэмжээний хажуугаар ийм төрийн өмчийн оролцоотой кампан байгуулж оролцох гэж ийм л ойлголт яваад байна л дээ. Тэгээ бид нар ч нууд яриад байгаа шүү дээ. Өнөөдрийн бас энэ хямралын нэг том зүйл бол олон улсын байгууллагаас ч гэсэн мэрэгжлийн хүмүүсийн ч гэсэн өгөөд байгаа нэг зөвлөмж бол төрд эдийн засаг төрийн оролцоо хэтэрхий их байна гэж. Энийг одоо эсрэг ийм зүйл явж байгаа. Энэ одоо заавал байгуулах шаардлага юу нь байдаг юм бэлээ? Хоёрт бол энэ чөлөөтгүй самрал зугаалгын төвөдөд түшиглээд хязгаарлын төвөрийн тодорхой юм үйлчлэгээ явуулна гэж байгаа. Цаана казино байгуулах асуудал явж байгаа гэж ойлгож байгаа. Гуравт бол таван толгой олборлолт борлуулалтын хүрээнд эсвэртэйг ашиглах хөлтөлт хөрөнгө оруулах сонгоно гэж бас ийм нэг шин зүйл орж ирж байгаа. За хайгуулын лицензэг сэргээн шааштай энэ ашигтмал төмлийн хомсон бодлого эргээд дилгээ дилгмэл бодлого явуулъя гэсэн ийм юм явж байгаа юм байна гэж ойлгож байна. Өр тооцож байгаа аргачлаа өөрчлөөд өөрийнхөө хэмжээг нэмэгдүүлээ дахиж зээл авъя гэсэн ийм л зүйлүүд одоо явж байгаа гэж харж байгаа. Тэгэхээр энэ зүйлүүдтэй бол бас санал тэр болгоно нийлэх байгаа бас хэлье. Ер нь бол бид нар хямралын байдалтай байна гэх юм бол хамгийн түрүүнд төсвийн тодтоглолоос л эхлэх ёстой л доо. Төсвийн захиргааны зардлыг тодорхой хуваар танах асуудлыг бид нар авч үзэх ёстой. Нэгснээр төсөв бол хэтэрхий өөрлөгөн хэтэрхий захиргааны зардал өндөртэй байгаа гэж үзэж байгаа. Тийм учраас эндээ нэгдүгээр нэг арга хэмжээ аваач, эндээс тодорхой зүйл оруулаач гэж. Хоёрт бол татварын шинжилгээний бодлогыг яаралтай юм руу. Энийг дагаад ажлын байр бий болох, энийг дагаад жижиг дунд бизнес, энийг дагаад томоохон хөрөнгө оруулалтууд ч гэсэн хөдлөх их хөвсөр бий болно. Тийм учраас далд эдийн засгт байгаа манай их эдийн засгийн их хөвсрүүч гэсэн орж ирэх боломж үүрдэх байхаа гэж харж байгаа. Тийм учраас татварын шинжилгээний бодлогоо оруулж ирээч гэдэг зүйлийг бас хэлье. Гуравт бол валютын урсгал нээх чиглэл рүү бас тодорхой томоохон төслүүдэд хөдлөх ялангуяа эрчим хүчний чиглэл дээр бэлэн байгаа техник эдийн засгийн үндэслэл нь бэлэн байгаа төслүүд хувийн хвшлийн үндэсний компаниуд дээр байгаа томоохон хөрөнгө оруулалтууд нь бас тодорхой 50% хувьтай хөрөнгө оруулалт хийсэн томоохон төслүүдийг шашилт хөдөлгөх гихмичлэн зүйлүүд байгаа. Тэгэхээр онш буруу байгаагаас шалтгаалаад томоохон одоо энэ төслүүд явуулах хэрэгтэй байна. Ажлын байр хадгалах хамгийн түрүүнд энэ хямралын юу ирж байгаа нийгмийн хамгаалалт шаардлагатай байгаа хэсгийнхаа дээр зөөлөн буулгах гэдэг энэ чиглэлийн зүйлүүд бол нэг үгүйсгэж алга. Тийм учраас энийг ажлын хэсэг байгуулж эхнээс нь нарийнчилж өөр одоо үзэхгүй бол яг энэ 23 хүрээнд бол асуух асуулт ч алга чааш нь хилцэгч хүндрэлтэй байна гэж бодож байна. Тийм учраас асуулт алга. Ямагийн хөлт шүү.